хадагтаан чи 15 жилээс 20 жилийн боломжсорлаа хөрөнгө гэж байна. Гаргаа гарахгүй болгоо. Нэг үндэстэйгээ хамгийн тодорхой гэрчэн дараа соёо. Би бол тийм байна. Соёо. Соёо байхгүй л үндэстэн байна гэж үгтэй аа. Тэр үзэгч та бүдээрээ сайн байцгаана уу? Самбарын сайн дэлгэц та бүхэнтэйгээ залгаж байна. За ингээд өнөөдрийн манай ярилцханаач очин бол Өвөр Монголын Хөх хот үндэснээ дээд сургуулийн дээд захирал Алдарт Уран Жирач Уран Бичлэг Сэлвэрийн Эрдэмтэн Халчлууг бай. За энд бол Ордос хотын отог хошууны ойшгийн товчооны товчоон дарга Уран Бичлэгтэн Боожин Шай. За Ордос хотоос одоо өнөөдөр манай ярилцханаа хамт марнас автсан тех баярлж байна. Энэ удаа нэг Шанхай дэлхийн үзэсгэлэнгээр ингэж одоо манай Монгол уран бичлэгийн энэс гайхамшиг ингэж харуулсан ш та. За энэс ингээд дараагаар ер нь манай Монгол уран бичлэг их зах дэлгүүртэй болсон ч юм уу гэж бас ойлгож байна. Одоо энэ ил хот ил аймаг хошуу өртлөө. Хүнэ сайхан сайхан музей барьж байгаа шүү. Тийм тийм. Тэгвэр музей барай музейн дотор юу хийнэ? Энд чинь том асуудал. Яг юм нэг ташрамд чи Жиншан гэл уулын чинь ажил хийх нэр музей байгуулна гэж мэдгэчихв. Өнөөдөр ийм нэг сайхан нөхцөл тарна гэхэн юм. Гэвч энэ соёлдоо хайртай бидний соёлын өв дөөцөн үлдэж өгсөн ийм сайхан юм байна. Энийг нь хийг ингээл дурлсан бах. Тэгээ яг санд харч одоо хэдэн жилийн өөр хүн одоо чи морин оног байхгүй да хаа морин оны ядгаж үгүй ч гэвэл нэрэн бичихв. Яринг одоо ариун хүнөөс бол бас ярьжсан шүү дээ. Одоо энэ дэлхийн үзэсгэлэнгээр яваад ирсэн чи одоо баггүй мөнгө олсон байдгүй гэжсэн. Одоо том жоос олж байгаа бас хэлж янжаар хэлж байна. Энэ Жиншааны уран бичлэг одоо Шанхай хотод болсон олон улсын чуглаан дээр одоо бэлгээр болгосон, тэгвэл хэвлэлд орсон, тэрвс дээр ингээ гаргасан чи. Миний сурах ч одоо надад хичнээн одоо утас ирч байгаа. Хаа гэсэн яг Жиншаа нэг гарга хүн нэг яаранд би тэгээ хэлж энэ соёл гэдэг яа. Үүр хүн жоостай бол машин аа өөр хүн жоостой бүр хичнээн одоо байшаа авна. Нэг байшин болохгүй 2 авна. 2 болохгүй 3 4. Жиншан жоосоор хүнээс жийлж байгаа жоосоор соёлын юм хийж. Энэ чинь нэг жилийн үжилт, нэг жилийн ойлголт. Танаас энэний ойлгоно. Жиншанаа энэ хийж байгаа энэ ихсэн. Одоо энэ таны ягч хаашил бол. Би одоо нэг хавхны өөрийн нэг мэдээ. Авнаа гэх хийхгүй яа хүнээ юу гэж байна. Эннийх хийсэн бүгдийг чуулуулад тэр гэж орооны тэнд хүнээ Чингисэн бүзэн даатгална гэж байна шүү дээ. Тэр чи одоо сайн шүү дээ. Одоо энэ хрен дээр одоо үйлдэд одоо гарч ирэвгээ босдон 3 жил юм байна. Гараад ир бол 11 жил, 12 жил юм бол. 12 жил. Аа, нууц тавчаад байна. Бас болчихчих. Аа, суул. Тэр бүр тэнд байгуулсан чи Чингис хааны хонгонд. Тэр одоо Чингис хааны түүх юм чи. Тэгэхээр тэндгийн соёлтой гам болоо түүхэн соёлын хоёрын нэгдүүлж гэж. Аа. Тэгээд тэнд дөр болоолч чана. Эдгэ хушууны гам бас өгж болохгүй гэдэг. Би тэгэл одоо сайн юм байна. Тэгээд хушуундаа бас хушуундаас ихээр барилга байгуулж ирсэн шүү дээ. Одоо тэр баяр нэг нэ. Манайд одоо тэр өдрөө л өнөө хушуу дарга хэлсэн. Манайд одоо хоёр удаа энэ орчин. Хоёр гаргийн дотор хоёр удаа залэг буужээ. Аа. Тэг. Хожуулын цэцэрлэг маань өгж өгөх. Хэн дээ өгж болохгүй гэнэ. Соос чивчгээ. Манайдаа гэрээ бичиж. Надад шүгнэ. Одоо хэдий зоос орсон. Би хэлж одоо мөнгө тоон гэж бас 900 гарэт юм. 940 төгрөг авсан. Сайн байна гэж хэлсэн. За тэний манад өгнө. Тэгээд муул нуул хүмүүс тэрэн төсөө бол энэ одоо алдын хүн байж шүү. Одоо энэ бас бас энэ дунд нь одоо хүн жигсэн юм гараад ирсэн. Одоо эртний манай Монгол мөргэн үг байх юм. Одоо хүнээ дуудаа мөнгө чагаа юм. Хүн нэгэнтэй юм үйлдэж харсан хаяа. Тэрнээ тэргүүр одоо ингээ болохгүй. Юу нэг Монголын түүхэн дээр одоо энэ нэг зөрчил энэ хүнээ энэ сайн очирч сайн очир. Гэвч энэ нүд болох энэ одоо хамаа муучаа.
би уран бичлэг ярихад биднээс л одоо та нарын энэ бүтээлийг бол хараад гоё байна. Яас сайхан ингэж мэдхээс чи яаж хүм сэтгэлээр нь орж тэгж бичсэн гэдэг тэрнийг одоо би энэний ер нь дотроос бас асууя гэж бодсон. Чи энэний бич байгаа нэг явцсан дундаа энэ зүгээр нэг жирийн нэг жилийн нэг хоёр төрөл жилийн уран бичлэг нь бүтээлийг одоо бид одоо бүтээж байна. Тэрнтэй бол яг онд. Энэ удаан даамгай нэг бүтээлийг нэг жохоолыг нь эхнээс аваад л одоо энэ олон чагийг одоо жарчулж байгаа дээ энийг бүтээж байгаа. Энэ нэг олон чагийг бол чадаа ах хэрэгтэй. Тэгвэл энийг бич дунд нь одоо өөр ингээд сэтгэлнийх угаасан мөр энийг хүндэлж яаж шитэж яаж ийм нэг сэтгэл үүрлж байгаа дээ энийг бичээд сайн өөрийн чанаас энийг бүтээё гэсэн тэр төлөх хүч юм байна. Чидэл аль үеийнхэн чидэл бирэ бариад ингээ бичгэнээс аль нэг бүлэг нь таны сэтгэлийн ул илүү хөдлөгсөн юм уу? Тэгвэл тэр бичсэн бичгэн бас сайхан гарсан ч юм уу гэсэн хэл юм бүр асуултууд манаас бичиж шатдаггүй байхаараа бүр тэгэж бодогддог. Эний бичгэд бол одоо чи үнээр манаас шиг хүн мэднэ. Эний бичих. За манаа энэ чинь бас энэ ойшхон ажлыг хийж авах нь. За энэ арих мэргүй гочр бай. Тэгэл энэ уран бичлэг бичгэд хаа хүш одоо уулаасан хэлсэн юм. За үлтэл санаа сайхан тогтун байх. Эргээд бол таавал нэг сэтгэл нэг жаргаар энэ оролдож явах насны үйлс болох. Эглэн чи энэ уран бичлэг бичгэд бол таавал сэтгэл санаа бол санд доктор тавих. Чи бол арих мариг ууцсан дор хөрвөл заавал энэ сэтгэл санааны байдлыг бүрэн ширхэглэг нь бүх сайхан гарма. Ингээд одоо миний би асуудаг боллоо гэвэл зэний нэг бичих. Тэгвэл бас нэг нь одоо миний цахаар бол би өглөө эрт төснө. Дөрвөн цаг. Одоо нэг дөрван цаг унтчих болчих. Ингээд одоо дөрвөн цаг. Одоо би нэг л унтаа сэрээд 3 цагаас бол 3 цагаас 5 цагаас бол 5 цагаас одоо 5 цагаас хойшоо бол байхгүй. Аа. Мэйн одоо ингээд нэг тийгээ дадгарчихсан. Аа өглөө нэг цагаар. Англинд ч одоо 8 цагаас бол турчих шээ. 8 цаг бол турчих. Англинд ч энэ хоронд хин яаж юм л гэлэхгүй. Утас ирэх үгүй ямар хүнгүй. Тэг би чиг удаа хамсад бичээд ямар хүнд үү? Яг санд тэгш бол юм. Нэг цаган дээр нэг үгийг гिचлэн яаж бич. Бичээ. Бүр ижилав. Тэр энэ багшийн. Багшаас сурсан багшийн үрдэн багшийн том багш. Энэ том багшийн хорондоо сугам аацад хэмжигч нь өгдөг. Дэмий хэлж ийггүй. Гэтрүүл 1 мм. Гэтэл тэр байгаль нь юу яах вэ? Том байгаль. Энэ том байгаль бас л хорондоо дэмий хэлж ийггүй. Яг октод жаваад дээдгээ шин тохирох юм гэсэн үү? Үндсэн дэмий гэж хэлсэн. За ийм байтал болоод юм зүгээр одоосээ бичиг болоод одоо тэгшээлээ гэж. Одоо бүрээсээ дээ энэ ийм ижилний үгий бичиг сандраа шидэх юм зүгээр. Бүтүүнтэй нарийнтай одоо уттай алтай тийм. Тийм агийн бичиг одоо тэгшрээ гэж. Бичиг одоо тэгшрээ гэдэг чинь одоо бас баггүй өдр хамаагүй юм уу гэж. Аа тийм. Аа. Сайхан нарийн бичиг. Амьдрал байгуулад энэ амьдралаас бас салж басгүй амьдрал болоо түүх тий сайхан байгаад одоо энэ залуучуудын тэгбүр харах дараа өнөө бүжгэлж явах ч юм уу барилдж явах ч юм уу гэдэг нь энэ нийгмийн амьдралдаар харин амьдралтай л их холбоотой байх ч юм уу амьдралтай бас холбоотой тэгвэл манай энэ удамшилт соёлын өвдө холбоотой таны үед та одоо сая ихлээ сурахын үед бол аа их бичижсэн гэсэн тийм ба уран бичлэг Манай одоо нэм одоо мемийн одоо нэг авга авна шүү дээ. Уул нь одоо утга учир нь гомендангийн үеийн засгийн бичээч байсан. За зэр бичээч бол одоо бичээч шүү. Бичээч тэр хүн бичээсэн. Мяргал гэж. Англиэр бол одоо манай тэр нагал баг ургаад дугуйланд юм 10 хүдэн айл байна. 10 хүдэн айлын одоо хамгийн их сүйлтэй хүн манай тэр аав. Аа. Англиэр энэ хүн одоо зөв тухайн үеийн бол шил удаан шилнэ мал идэт юм. Ямар юм байхаар одоо чил уулд баг ургаад тийм дугуйлангийн дараа одоо шөөрд юм эсвэл гацаан төшөөрөх одоо бүр тэр хүнээр очиж цүүлнэ. Яндар миний мэдхээр бол тэр хүн бол ийм нэг гуулн заахан бэхэн харчихдээ. За зөвхөн одоо хүний чинийг заахан цайд суучна. Ийм нэг туу бэх байна. Тэнийг ингээд ингэчлээ. За зөвхөн одоо хүүхэндээ хүүхдүүд аюу хүчлэх юм байна. Тэгээ уулган хэлдэ. Тэр хүн энэ тэр тухайн өдөр моотууч хасгсан юм байна.
Тэр үний бүр сайхан ингээд мотер хэлбэрээр баримт бичих хэлбэрээр ингээд сайхан тарьсан. Аа тэрний надад гаргалаа. Ингээд явчих. Би дог сэтэ маань мэм бид байгаа юм. Сэтэ маань аав бид байгаа. Ингээд одоо яваад ойрох манад дими хол уу. Ингээд явсаар одоо зүг одоо гэнэх нь одоо тэр хүнтэй чи юм ордос. Одоо би тэрний оролдоно. Аа болоо одоо чи жаахан сургууль одоо энэ би чамаа ялгаамжлуулъя. Тухайн үед хэлнэ. Ингээд одоо чүүд одоо 89 настай. 89 настайгаас хэл одоо энэ үнтэй танилцлаа шүү. Нэр дээр уран бичлэгийг бас та хавгшаа сурж байсан гэсэн тийм. Хавгшаа сурсан 89 он. Энэ Монгол уран бичлэг үедээд үгч юм харин байна. Анчхад хичээнгүй тэгвэл одоо чинмэнийг бол учиргүй жүрэн байхгүй. Энэ өөрийнхөө хэм намаатай болохгүй. Энэ үл хамгийн одоо үн чантайгаа зэрэг энэ дааж. Жишээл энэ сүүл. Энэ сүүл шиг бол одоо нэг байхгүй шүү. Чи одоо эдийтэдээ одоо чи аван жавын тэгж болсоо одоо Бооршан багшин тэгж болж энэ дунд өөрийнхөө хэм намаатай болохгүй. Бид энэний ханд урлагийн одоо сайн муу гэж ингээл энэ чи одоо тэнэг хүн зав урлагийн сайн муу гэж ингээл ялгадаг шүү. Дээр доор тэгвэл тэрэнд таашаалагддаг над тааруулахаар аа хүнд одоо би дуу хөгжимчтэй юм би тийм дуунд дуртай тийм хөгжимд энэ чинь сайн моо гэж хэлэх юм тийм өөрийнхөө хөв нам бай гар хөв нам ба энэ ихсэ өөрийнхөө хөв нам бат хончхал энэ хнэ жин шанаа тэр юу татлагаан тэгвэл одоо бүр өөр хүнээс бүр оход би тэг болно чи энэ суртаа ингээ бичсэн хүн мэдэж чинь чин өчигдрээс нь боловсрал өнөөдөр бичлээ гэж хин идэхгүй адагтан чи 15 жилээс 20 жилийн боловсруулахгүй ингээ бүчээд гаргаа гарахгүй болохгүй эхнийг жоохон ном гарахаар болчихсон шээ сүүлд би гарвал дослого бид гарвал одоо том юм гарга хүнээ шүдэн юм болсон тийм энэний хэдий удаан бичв хагш юм би бол 8 сар бичсэн яг хавхад бичиж 8 сар яг 8 сар юу ч хийсэнгүй түрүү 2 сар болоод өдрийн бараг 17 цаг 18 цаг бос бичсэн одоо нэг гараг хоёр гараг бичсэн болохон байжээ Хогшоос илчи юу тэнэг болж яана ба та. Хойлоо нэг гарги хилүү асарнаас буугаагүй шүү. Яа Монголд очиад үү? Монголд очиад. Монголд очиад сүб сүлэн ба та. А тусгай бичгээр явж юу? Биш ээ. Би тэнд очиад яг нэг сурвалжлахаар оцсон юм нэг ташрам таарсан. Тэр газар чинь хүй төрч гэнэ. Чаас буучихна. Тэгээ Улаанбаатар нэ тэр утаа гэдэг чинь 9 чагаас уурд төч оо нар үүжин нэг бүс сан. Үдд оо нэг хөтгөн чаг шүү. Чагаад энэ юу хийнэ? Оолны би оо энийг оо Одоо бүр ажил амралт авсан хойно одоо сайн нэг сэлүүн чаг олж байгаа энэ юм эсрэгэн санаа их орж ясан. Тэгсэн чи одоо энэ ботсон чи аа одоо төргөл уухгүй болохгүй. Ийм сайхан нөхчил хаанаас олдно одоо энэ чи одоо хурлахгүй гэж байхгүй. Алан бичээ үүжнэ гэж байхгүй. Дуртай бол чи хүнээ тэр телевизэн шагаагаад л тэрнээ одоо тэр чагаан хөрт энэ тэр жахаг үүчгээс шангааны тэр фунхуан байна бай. Өнө гэрд гэлунгаа тэрнээ тэр тай байх. Бүр байна. Одоо жахаг. Ямар ч ажил байхгүй юм ийм. Тэгэл болж байгаа одоо энэ нэг. Тэг яг 8 сар өчсөө. Аа тэгэл би одоо энэ тгийг сонгож ээ олон жилийн юм эргүүлээд л одоо тэр 13 дугаар жооны хан тэр одоо энэ чи одоо бол одоо 1240 онд одоо бүтлээ 42 онд бүтлээ гэж ингээ хэлж байна. Аа манай энэ нот авчаа нэг. Аа. За тэрнээ өмнө хань одоо үлдэж ягаадлаад олдохоор энэ түүхэн сурвалж бичгийг бол одоо эргүүлжээ. Эргүүлээд одоо чавхам айлт хийгээ. Тэр яан жан жан тэг байш шүү. Хэдийгээр бүр ойгоор ч үсгэ тэр үжгээр битсэн байна. Юугаар битсэн байна? Мобигаар бас битсэн байна. За би одоо энийг одоо өвшүүлж амна гэдэл одоо их жүдэржээ будуун баг нан яан жан биэрэр бичиж үтчихв. Болдгоо юм биш. Тэр эчээс одоо туршил хийж гал одоо ийм нэг үжвэл яг үжгээр битсэн шиг. Үнэн дээр бол юу юм да тэр үсэн бирийг чангон урс сортой тэрнийг хатааж байгаа л бүхэн дотор ингээл дүрж байгаа нэг хатаж гэн штэ үзүүрийг л жаахан нор гэж байгаа л өдөр ингээл бичвэл чимж яагсаа юм хуурай шиг энэ ятар фиба тийг яг үжгэр бичсэн шиг гарч байгаа түүний удаан бичдэг үнэ бүхнээс дөрөд ди хоёр ачаг гарахгүй байхгүй болж гэн боцоод дөрөд чи энэ бол дээр жалгаас молгоос тийм юм гэдэггүй нэг юу бол баг нэг ус гарч гэн Тэгэл дахаа нэг одоо шил одоо үргэн нарийн одоо сайханд шилүүдэд одоо тэн чүү. Ийм нэг багдаж яарчаа. Тэгэл ласрын багш хэлж гин чи одоо энийг бол одоо сайхан юу чинь шүсгтэрлээ тавин шүү. Энийг одоо энийг гэж болохгүй шүү. Энэ нэг гавья их байна. Яг идэв нэг. Би эндээс хэдий аваацсан да 80 гэдэг биер үжиг аваацсан. Бэлтгэлтэй явжжээ ирнэ. Сүулд бас би энэ дунд нь бас нэ хараад ирчээ. Энэ чаасаа олж авна гэдэг.
энэ фангу ушаа яг эртний маяг. Чигэл ад ингээл бичсэн чи хаяа их шангаад өдрөдөө бичээд 10 хэдэн цаг бичээд сүүл нь бие даахгүй, өнөр нь даахгүй. Сүүл нь манай гүгшээ хэлж байгаа. Натаа үг ярьж болохгүй. Би хөгшин аваачаар чай хоол хийлгээд өвлөө бослов тэнэг шиг болж байгаа. Би бүр ингээл сайхан бан хийчихв. Миний тэр бас үлдээс. Гэ сайхан энэ ширээн дээр тавьчулаа. Яг сайхан ийм нану. Тэгээ нэг бичгэний энэ дан хавчураад авчихжээ. Одоогийн нийгмийн байдлаар авч хэлбэл манай Монгол үндэснээ соёлч болог яг өөрийнхөө тэнийг үн чан зах дэлгүүрийн амбал яг олж явах шиг байна тийм үгүй юу? Тэгэл одоо энэ өвөр Монголын ард хэвлийн оронд одоо энэ хаан дугаарыг одоо гойчлох гэдэг бол одоо хэллээ шүү. Одоо ийм ийм ном хөвлөх гэж байна. Тэдмээс бас их сайн. Одоо их дэмжлээ шүү. Хаяан сайн уучраа. Энэ хавс бидний дэмжээ. Энэ одоо ёстой одоо жинк одоо бид Монгол нам Монгол соёл ингээ хөгжүүлж байна. Тэгэл одоо тэр соёлын одоо тэр найруулахад эргэлцсэн дараг Сэлэн Баатар. Аа. За тэр бас хэлж хой. Энэ хавч энэ манай энэ хөвдлийн хороо бол одоо байгуулагдад л хичнээн юм жий. Ийм том намч байгаа юм даа. Хөрөө удаа хөвлж шүү. Ончхал энэ хятад Монгол гоо ийм том нам бол энэ л удаа гэн. Аа. Энэгээр үүчгэд энэ бас л энэ намч бас ончхал. Одоо 1000хан шүү дээ тийм ба. 1000хан. Түүнээр өнөөх энийг одоо Жэншаа энэгээр одоо баяж гэж бодож байгаа хүн биш. Хөө Хэрвээ энэгээр одоо таварын солилцоо болоод бид бас ааж ахын дээр одоо энэгээр нүг ажиг бол одоо бас нэг хэдэн мянга төм шахуу ингээд хөвлж болно шүү дээ. Би бол одоо бас тэрвэд чинь шанд хэлж ордоор мянганы хөвлөе. Энэ хэдийгээр энэ чинь шөтөний ном одоо их соёлын асуур болж байгаа юм хүнд одоо их аюужаал юм соёлын өв гэвч энэ бол тоог юм л чи учиргүй ихэр нэг л дээр ихсэж болохгүй. Хожим хэрэгч авах гэжэр мөзэн авах гэж би тахан хөвлөлд орж болно шүү дээ. Энэ тэгвэл одоо хөвлөлөөр гарсан хэдий хэдий төгөргөр худалж яхаа юм яг худалж яг бол байхгүй. Гэвч хүнээ ном бол хөвлөхөд бол зав үнэ тавих. Бид бол энийг бол ингэж жишсэн юм аа. Энэ улаан сарын зүудгээл одоо энэ нэг хөвлийн нэг ном байх юм. Тэр бол жорги. Энэс энэ жаахан богнохоо. Ийм үхрийн ширнэ гадар байхгүй. Зүгээр хатуу хавс. А мөнгөөр ус хийсэн байх. Байхгүй байхгүй. Одоо тэр номыг нэг оруулж болно энэ дэр нь тавьж болно. А. Энэ тэрэг л аваад тэр ном байна. Энэ чинь үнэн дээр болоод жинхэнэ хүн аа хөвөл дотор бол энэ чинь манаас өөрөө дахиад энийг одоо оорлал болсон. А хөвөл бол юм шүү. Хөвөл нь үнэн. А хөвөл нь юм. Энэ бол энэ юугийг бол ингээ сага алтан цөмгөө шүү дээ. Энийг жинхэнэ алтан. Энэ бас алтан. Энэ тийм үү? Дага доторгоо энэ оо энэ хөх шүү дээ. Тэр бол алтан өнгөтэй. Энэ юм ялгаатай. Тэгэхээр энэ илүү нэг энэ хоёр цаас нь бол алтан ээ. Энэ бол одоо мөнгө нэ шүү дээ. Энэ улаан сарын зүудгээл одоо энэс бас богнохо мөн юм хатуу хямстай. Хэдийгээр холдож яана. Төм 60000 аар холдож яана. Төм 60000. Төм 60000 шүү. Аа. Хоёр дэвтэр биш ээ. Нэг дэвтэр. Нэг дэвтэр. Нэг дэвтэр энэ хоёр дэвтэр нэ хэрж жожаангүй. Энэ бас жахан баг. Им тансаг бас биш ээ. Төм 60000 аар холдож эн дур манай хоёр одоо хамт намайг хэлчихсэн. Тэгээ бийж манай энэ ном энэгээр юу ямар байж гисэн тийм юу санаач байхгүй. Энэ хоёр ширхэг ном бол энэ ч одоо манай далай одоо хүнтэй ярьж байгаа л одоо жаав нүнэн тавихгүй юм. Энэ бол 1300. Тийм. 1300. А 1300. Ингээд үнэн бол хадаж яаж энэ хулдаж яахгүй. Энэ олонд гэнэ. Эс мянган ширг юм чи музей энтер наа бол бид холдвол энийг чи сайхан шинхва номын дэлгүүрээр ингээд энэ байна ба да энэ яа баггүй энэ тага мянган шүү а энэ тага мянган юу энэ жоо а тийм үү энэ тансаг жоо тийм үү энэ мянган энэ ус арив байхгүй юм чинь нийлээд мянган нийлээд мянган ёо оо жаа зүгээр хүмүүс чи одоо бүрээсээ оо манай гуршуу даргуудаа хэлсэн би энэ өвд идсэн юм маань ингээд аа энэс би их ямар их жоол хүмжиг гэсэн чир вэ Тэгвэл ямар хүнтэй би тэрүүнд хэлж. Тэрүүнд одоо хүн олон хүн гэсэн. Хаяа одоо бодсон сайн энэ нь бол одоо 5000 төмөр хөтөлтөх үү гэж байна.
За яг жингэн өртгөн донгошуураар яалаалаа гэж элдэг нүг гараад. Тэгээс ман дээр ушуудраа гайч. Чи энэний одоо ингээ гэлчгэлэн тэр өдрөөс намайг шүмжилжин чи юм хийж гаяхаа наад. Дахрам үлдв. Өө би таны тухайн үед би урж ичээд үл. Ой ууцсан юм. Аа. Мачид үлдээ тэр хүн. Аа. Тухайн үед бас их юмд болохгүй ойлгохгүй. Ойлгохгүй сайхан ойлгосонгүй байд юм уу? Манай 78 дараа ушиж үлдсэн юм. Манай ушуудраа гэдэг. Ингээ одоо ч би хэлж хөөе тухайн үед таны урж аваадсан шүү дээ. Чи би тэрүнд хэлж ийн өгдөөсөн юм аа болов. Манаас болов. Энэ юу одоо аа нэх зоослуулах хуйлгая. За хонжи. Ийм үчиргүй. Одоо Монголын нуудвчаана 10 Монголын эрдэмтэн. Аа. Тэгэхээр одоо манай өвөр Монголын эрдэмтэн. Одоо бүр танилцлаа. Намайг бүр ихээр сайхан дэмжиж явсан. Тэгвэл одоо миний урлагийн бүхэл энэ ажлын одоо ерөнхий одоо төсөлөгч хаагш. Хаагш. За хаагш одоо би дахин дахин уцаар эхэлдэг. За хаагш одоо одоо таа бол энэ нэгэнтээ одоо эхнээс нь адагдсан болтрол болоод дэмжиж лээ. Аа. Одоо нэг сайн шавх хүмүүс үлсэн ачаар одоо ийм том ботел гарч. Өнөөдөр болтер чи энэ соёл дээр ингээл очруугаа мөнгө жаас ангилж арчулж ингээ хийж хүн димээр байхгүй шүү. Тийм. Бас байхан байна. Тэгвэл одоо чиний сайн шиг одоо ингээл одоо ёстой өнөө нэг чаашаа харсан хурц чиг одоо шил ингээл гүдэл гэж яра би ч утгад явж байгаа энэ асан ховор. Энэ нэг жаах сайн нэг наснагаа хурцаар төшиг болно. Шин бол чи суу. Төлөх хүчин бол. Эхлээ хийх үед бол гэрийн хүмүүсээ бүр тийм ойлгохгүй байсан. Сүүлийн үед одоо нэг л тэ баг бүр дэмжиж яа тийм ба. Тэгээд нуу товчааны бичээд олон томгос хийлээд л одоо энэ хоёр гарна нэг гарна л баг жийхгүй. Тэгээ уусууд хэлж яа чи яда гарааны одоо нэг тахар би одоо тахар болов болов юусан би юм бүтээж. Бид шулуун сайхан гартаа юу ч бүтээсэн хоорд миний тахар болсон гэдэг юм бүтээлээ би энийг хүндэл ярна. Тэгээ миний хоёр гар би хэлдэ энэ зүүн гар бол одоо их одоо хуучин харилжуул энэ чи юу шүү яг байна энийг таньсаг юм хийхгүй шам энэ баран гар бол их хөдлөмөрч гэсэн. Нөө хүн гэдэг чи ийм шүү дээ. Хүнээ нэг нас охорхоо чи юм мэдхтэй мэдхгүй юм сурхтай юу сурхтайгаа 20 өнгөртлөө өөрөнгө жамаа бол хууч хөрсөл чармайгаал сууран тавьчвал 30-аас хойш юм бүтэг хэдий жил 30 жил. Төрөө 30 жил нэмбэл 60 боллоо. 60-аас хойш одоо юу гэж нүдэ? А одоо нийгэм сайн бас цаг юм хийж бол чи даал хөрөө цаашаа энэ хооронд чи бочоод л даа өөрөнгө нэг насаа хэрэгчүүл бодгоо даа яа би чи юу ч бүтээсэн. Энэ харамслан хүмүүс үлдэж бол. Би үл юм уу? Чин дундах насны эмх хорондох энэ нэг үлэг одоо хүмүүс одоо манай хаагурч Монгол гэдэг мөн чи бас аа үсвчгийг бол одоо тиний танихгүй мэдхгүй мөн чи наа энэ үсвчгийг бол их чим дур багшлгүй ийм нэг байдал илэрч байгаа.
Би одоо энэ удаа Монгол улсад яваад Монголын нутгийн бол Чингис хааны бүлэг сургуулийн уран бүтээлэн лэг нүүжүүлэх хийсэн шүү дээ. Тэгэхээр ар монголчууд их хөрэлж авсан. Одоо их халуунаар хөрэлсэн. Энгийн хөрэлэл биш. Өөрөөр хэлбэл монголчууд өр монголчуудыг ар монголд одоо бас дахин нэг удаа таниуллаа гэж зарим хүмүүс бас намайг ингэж үнэлсэн. Яхад юм соёлоор ирж. Аа монгол хүмүүс өр монголчууд бас соёлыг одоо ийм сайхан тансуухаар хийж уран бичлэгээр ингэж илтгэсэн. Ингээд одоо халуунаар хүрэлж авсан. Би бол Монгол эрдэмтэн юм бишээ. Зөвхөн Монгол уран бичлэг бичдэг. Тэгээд уран бичлэгээр ирж энэ Монгол соёл. Ялангуяа Монгол соёлын одоо хамгийн их зүтгэн соёл. Монголын нутгийн. Энийг бол одоо олон хүн мэдэж. Энээр дамжаад бол Монгол уран бичлэгээ одоо улам нэг уршаан одоо ахиулах, хөгжүүлэх. Одоо энэ нэг зорилгоор улах хийгээд. Үндсэн дан зорилгод хүрч ийнэ гэж хэл болно. Энэ соёл гэдэг юм амаргүй. Үндэснээ 90 ончлон тэр гэдэг хэл дээр байхгүй чи юу идэжжих дээр байхгүй шүү. Бид өдөртөө чансан бага идэж чи монгол хүн гэж хэлж болохгүй. Монгол үндэстэн нэг үндэснээ хамгийн тодорхой гэрчэн дараа соёл. Би бол тийм ойлголт. Соёл байхгүй л үндэстэн байна гэж хэлгээ аргагүй. Тэр соёл тэр үндэстний нөлөөлж байгаа үндэстэн ончлогийг бадруулаад цааш хөгжүүлнэ. Соёлгүй үндэстэн бол хамгийн гонхтой годралтай гомжтой гэж байна. Аа тийм үндэстэн бол. Би ингэж үгүй. Манай ийм сайхан соёлыг энийг чаашаа үгжүүлэхгүй юу бол. Өнөр энэ нэг сайхан чагааны бол одоо нам жасгаас одоо ил хошуу шанаас одоо бүр ингэж их хүндэлж их дэмжиж яаж юу. Би хүндэлж үгүй. Танай самбарын дэлгч бас тийм би үгжилж одоо бүр ардын нэг урлыг ардын соёл руу орж их сай. Тэр чи одоо ёстой гой. Жинхэнэ урлыг жинхэнэ соёл арт мэнэ дунд. Тэгэхээр өнөөдөр одоо ийм нэг хоёр цагийн ярилцаагаар намайг бол авч хэлбэл би та өөрөө уран бичлэгийг бас бичиж ядггүй бай. Бас үнийг л энэ дэлгэцийг хийхэд нэлээд яарах хэснээс бол одоо их ариу мийг бүр ойлгохгүй. Тэгээ та нар ярьж яхад үесээ ойлгож өнө уран бичлэг жоохон ямар хэмжээнд та нарын энэ бүтээх хэрэгцээг бичиж чадвал орсон. Одоо хүмүүс манаас үтээлүүд бүр багчаас жоохон яаж хийв бүтээсэн хийсэн гэдгийг бас ойлгохгүй. Гэйн хон цанаа дэрийн цагаантаад би өсөөд туйн ирэв үтгчэд одоо та нарын ярилцлага гаргаад авч яах сайрын юм ойлгосон байхаа. За. За. Мөргөж авъя. За. Yeah, that's